Сайн байцгаана уу хүүхдүүд ээ. Иргэний ёс зүйн боловсролын хичээлээ эхэлцгээе. За дэлгэцэн дангараа хүүхдүүд ээ. Бидний өнөөдрийн хичээлийн сэдэв бахархан бүхнийг сургадаг багшаа баярлуулах ёс. Бодож үзье бүгдээрээ. За дараагийн дэлгэцийг анхаарай. Бид өдөр бүхэн хичээл дээрдэг, багштайгаа хичээлдээ хичээл дээрж байна. Бид хоёртой захирал таарлаа. Багшаа, өглөөний мэнд танд амжилт хүсье. Захирал багшаас мэнд асуув. Батхүүд зөндөө олон бодол төрлөө. Ямар бодол төрсөн бол бодож үзье бүгдээрээ. Захирал яагаад багшийг та гэд байгаа юм бол? За хичээл дарсан хичээлийн завсарлагаар Батхүү багштайгаа гарлаа. Бусад ангийн хүүхдүүд адилхан тоглож наадаж явж байлаа. Түүн дотроос хоёр хүү баяртай багшаа. Сайхан амраарай гэж байх юм. Батад дахин л бодол төрөв. Юу гэж бодсон байх нь вэ? Манай ангийн хүүхэд биш дээ. Яагаад багштай мэдлээд байгаа юм бол гэсэн бодол төржээ. Хүүг хичээлээ тарлаа. Эмээ нь хүүг авдаг байв. Багштайгаа хөтөлсөн эмээдээ ирлээ. Эмээ багш хоёрын хоорондын харилцааг ажиглая. Эмээ, уучлаарай багшаа, танд баярлалаа гэхэд Батад дахин л зөндөө бодол төрлөө. Бодлыг нь бүгдээрээ тунгаан бодъё. Манай эмээ багшаас настай да. Яагаад багшийг та гэд байгаа юм бол гэсэн бодол төрөв. Батад алхам бүрдэн олон олон бодол төрсөөр байлаа. За хүүг ажиглаарай, зургийг ажиглаарай одоо бүгдээрээ сонсоорой. Бат 3 дугаар ангид сурдаг. Тэр сургуульдаа очихгүй, хичээлээ хийхгүй, гадуур тэнэж компьютер тоглоом тоглоод байгааг багш нь мэдээд компьютер тоглоом хит их тогловол нүдний хараа муудна, хичээлээ хийхгүй бол хүсэл мөрөөдөлдөө хүрч чадахгүй болно гэж зөвлөжээ. Түүнээс хойш Бат багшийнхаа хэлсэн үгийг дахин дахин бодож, муу зуршлаа хаяхаар шийдэж хичээлдээ ирдэг болов. Гэвч даалгавраа огт хийдэггүй, хичээл дээрээ октын үснээс татаж цаасаар онгоц хийж шиддэг зуршлаа орхихгүй л байлаа. Үүнийг мэдсэн багш Батын нэрийг дуудаж хичээлийн дараа ганцаарчлан уулзаж санал бодлоо хуваалцлаа. Маргааш нь Бат хулангаас багш яагаад дандаа өглөж сургамжлан даалгавраа хий, хичээл дээр томоотой суу гэдгийм бол гэж асуув. Хулан хариуд нь биднийг л эрдэм номтой, зөв хүмүүжлэлтэй сайн хүн болоосой гэсэндээ тэр шүү дээ гэв. Бат аа бидний төлөө миний төлөө юм байна гэж амандаа давтлаа. За бүгдээрээ Батын тухай бичлэгийг сонслоо. Сурагч Батын ухаарл. За дэлгэцэн дээр уншия бүгдээрээ. Уншсан бол чухал хэсгийг нь анхаарч хараарай. За багш нь чухал гэснийг уншъя. Компьютер тоглоом хит их тогловол нүдний хараа муудна, хичээлээ хийхгүй бол хүсэл мөрөөдөлдөө хүрч чадахгүй болно гэж зөвлөжээ. За дараагийн хэсэг нь уншаад үзээрэй хүүхдүүдээ. За багш нь чухал хэсгийг уншъя. Гэвч Бат даалгавраа огт хийдэггүй, хичээл дээрээ октын үснээс татаж цаасаар онгоц хийж шиддэг зуршлаа орхихгүй л байлаа гэж багш нь бас ажиглав. За төгсгөл хэсгийг ажиглая. Бат багш дандаа өглөж сургамжлан даалгавраа хий, хичээл дээр томоотой суу гэдэг юм бол гэхэд найз нь биднийг л эрдэм номтой, зөв хүмүүжилтэй, сайн хүн болоосой гэдгийг багш нь чухал гэж үзлээ. Улаанаар тодроос, ягаанаар тодроос нэгэн хэсэг байгаа. Тэрийг бас бүгдээр нэг сайн ажиглаа хар та. Аа, бидний төлөө, миний төлөө л юм байна гэж Бат ухаарчээ. За, сурагч Батын ухаарлал гэсэн эхийг ажиглаарай хүүхдүүдээ, сайн ажиглаарай. Хэдэн хэсэг байна? За, тэгвэл эхлэл хэсэг, гол хэсэг, төгсгөл хэсэг гэсэн 3 хэсэгтэй байна. Хэсэг тус бүрийн гол санааг бас ажиглаж үзээрэй. За, ингээд үнээс хойш Бат ухаарсан байна. За, одоо бүгдээрээ зохиолынхоо дүр дээр ажиллая. Бидний уншсан зохиолын бааtruуд нь хин хэн байсан бэ? Бодож үзээрэй. Бат, зүрхтэй сурагч Бат. Өөр хэн байлаа? Хулан. Мөн энэ хоёрын багш байсан. За, уншсан зохиолынхоо зохиолын бааtruудын зан чанаруудыг харьцуулж ярилцъя. За, өмнө нь ямар байсан? Одоо ямар болсон гэдгийг бүгдээр харьцуулж ярьцгаая. За, бодож үзээрэй. Бат ямар байсан бэлээ? Тоглодог байсан, гадуур тоглож явдаг, хичээлээ тасалдаг, өөмүүлдэг, дэмий тэндэг. Одоо ямар болсон бол багш нь зөвлөж, найз нөхдөд нь тусалснаас хойш ангийнхнаасаа суралцсан, багшийнхаа сэтгэлийг ойлгосон, муур зуршлаа хайсан. За, хуланг найзуудынхаа төлөө сэтгэлэн зовдөг, хичээлээ сайн хийдэг, багшигаа хүндэлдэг, найзуудаа тусалдаг байсан бол одоо найзыгаа ухаарч хүмүүжид төлөвсөнд маш их баяртай байна. Бусад сайн үлүүд нь хэвээр байна. За, багш өмнө ямраас сурагчдаа санаан зовж байсан. Тэдгэрийг засах арга замыг эрэлхийлдэг байсан. Уулзаж зөвлөсөн, санаа бодлоо хуваалцсан. Үүний үр дүнд багш нь бүх сурагчдтайгаа ойлголцдог болсон. Тэгээд эерэг үр дүнд хүрч сэтгэл хангалуун баяр баясгалантай болсон. Ингээд энэ анги маань бүгд сайхан баяр баясгалантай сэтгэл хангалуун болцоожээ. За, одоо бүгдээр энэ дээрээс багшийн үйлдэл, багшийн үйлдэлүүдийг бүгдээрээ ярилцгаая. За, багш бол сэтгэл санааны үйлдэлтэй, багшийн сэтгэл ямар байдгүй, багшийн ажил ямар байдгүй, багшийн сургаалууд юу юу байдгүй гэдгийг бүгдээрээ оюуны зураглалаар гаргацгаая. За, эндээс харахад хүүхдүүд багшийн ажил, багшийн сургаал, багшийн сэтгэл гэдэг маань багш хүн биеэр үлддэг ажлууд, сэтгэлээр үлддэг ажлууд, хэлээр үлддэг ажлууд нь энд бас харагдаж байгаа нь тодорхой харагдаж байна. За, бүгдээрээ багшийн ажлыг харъя. Багш шинэ мэдлийг зааж сургадаг. Өөр ямар ажил хийдэг лээ бодож үзье. Бидэнтэй санал бодлоо хуваалцдаг. Шинийг эрэлхийлж, туршиж, судалдаг. Бас хүүхдүүдтэйгээ шав нартайгаа тоглодог, дуулдаг, бүжгэлдэг. За, багшийн сэтгэл. Биднийг сайн хүн болоосой гэж байн хүсэж бодож явдаг. Бас өөр юу сэтгэлд нь юу байд юм бол багш юм? Бүгдийг нь сайн сурах юмсан гэж бас бодож явдаг байх нэ, хичээж явдаг байх нэ. За, өөр багшийн сэтгэлд юу байдаг бол та нар бас өөртөө нэмж бодоорой. За, багшийн сургаал юу байд юм бол? Үнэн сэтгэлээсээ хийвэл амжилтанд хүрнэ гэж багш нь та нарт дандаа сургадаг, захидаг. Эзэн өөрөө хичээвэл хичээх хэрэгтэй гэж бас сургадаг байна. Эзэн өөрөө хичээж байгаа юм бол бас амжилтанд хүрэх боломжтой гэж олон олон сургаалыг багш маань альдаж байдаг, хэлж байдаг байна. Одоо багш маань ажлууд хийдэг юм байна, сургаалаа альд юм байна, сэтгэл гаргадаг юм байна. За, эднийг одоо бүгдээр ажиглаад үзэхээр хараа аль аль нь үйлдэл, аль аль нь бодол болж байна гэдгийг бүгдээр ажиглаж харъя. Энэ гурван Аль аль нь үйлдэл, аль аль нь бодол болж байна гэдгийг ажиглацгаая. За багших ажил, үйлдэл, багшийн сургаал гэдэг нь хэлээр үлддэг, багшийн сэтгэл гэдэг нь бодолд байдаг. За багшигаа гаргах өгүүлбэрийг ажиглаад сайн уншаад бодлыг Б үсэг, үйлийг У үсэг тавь тэмдэглээрэй. Бат хичээлдээ явандаа цаг арай болоогүй байна. Дахиад жахан тоглож байгаад явъя гэсэн өгүүлбэрийг ажиглаарай гэрээ. За Бат хичээлдээ явандаа юу лээ? Бодол. Цаг арай болоогүй байна. Дахиад жахан тоглож байгаад явъя. Дахиад жахан тоглож байгаа. Үйлдэл байна. За Бат тоглоод унлаа. Ямар үр дагавар хүрэх бол хичээлээсээ хоцрох магадaltaй болчлоо. За дараагийн өгүүлбэрийг өөрсдөө уншаад даалгаврыг гүйцэтгээрэй. Багш нь уншия. Би даалгавраа сайн хийж байгаа учир багш минь баярлах байх та. Зургийн хичээл орлоо. Өнгийн цаасаар онгоц хийж багшдаа бэлэглэнэ гэсэн өгүүлбэрээс бодол, үйлдэлийг тэмдэглээрэй. За дэлгэц рүүгээ хараад тулгая. Багш нь ингэж хэлсэн байна. Би даалгавраа сайн хийж байгаа. Бат маань даалгавраа хийж байна. Хийж байхдаа үйлдэл нь тийм ээ. Хийж байхдаа яасан бол багш минь баярлах байх та. Өөцтэй юу вэ? Бодол байна. Багшаага баярлуулах гээд даалгавраа хийж байна. За зургийн хичээл орлоо. Бодлоо, үйлдэл үү? Үйлдэл болж байна. Одоо зургийн хичээл дээр өнгийн цаасаар онгоц хийж багшдаа бэлэглэнэ. Онгоцоо хийсэн байна, тийм ээ? Нөгөө тоглодог онгоцоо хийж байна. Түүнийг одоо яах юм бол багшдаа бэлэглэнэ бодож байна. За энэхүү өгүүлбэрээс ажиглаад хардаа хүүхдүүдээ Бат маань яасан байна? Бидний анхны эхээс эрс өөрчлөгдсөн байна. За ангууд үүнээс хойш бүгдээрээ бодлыг зөв бодлыг зөв үйлдэл болгоорой. За тэгвэл зөв бодсон ч бодсноо биелүүлдэг хүүхэд бас байдаг байх нэ. Жишээлбэл ээжигээ ажилдаа явсан агур аягаа ванда гэж телевизээ харс суусаар байтал ээж нь ирдэг. Энэ маань бодсноо биелүүлээгүйгээс болж байна. За зөв бодсон ч бодсноо биелүүлдэг хүүхэд бас байдаг. За тэгвэл үүнээс хойш бүгдээрээ зөв бодсноо биелүүлж багшигаа баярлуулж байгаарай. Мөн зөв бодсноо биелүүлж аавыгаа, ээжигээ, эмээгээ, өвөөгөө, найз нөхдөө бүх хүмүүсийг зөв бодлоо биелүүлж баярлуулж байгаарай. За ингээд Батын ухаарлын тухай бид нар уншиж дасгал даалгавар ажиллалаа. Одоо бүгдээрээ та бүхэн ангийнхаа багшийг санаж байгаа учраас багшдаа баярснаа илэрхийлж талархлын загтал бичээрэй. Хичээлд идэвхтэй оролцсон хүүхдүүдэд баярлалаа.